Сайцгаана уу? Намайг Хишгтийн Хоёрдон гэдэг. Би Монголын Магнит сорилтын санд мэдээлэл технологийн менежер 4 жилдээ ажиллаж байна. За ингээд бүгдээрээ миний ажлын өвтөртөө танилццгаая. Миний ажлын өдөр бол ерөнхийдөө өглөө босон гутлаа. За өөрийнхөө гар утаснаас манай байгууллагын мэдээлэл технологийн үйл ажиллагаа төвд хөрөмжийн хяналтыг хангаан ажилдаг мониторинг системээр шалгахаас эхэлдэг. За үүнд ингээд бүх юм хэвэн байх юм бол за офис дээр орж ирээд гадны халдлага юу вэ? Сүлжээний аюулгүй байдал болон сервер томд хөрөмж рүү гаднаас ямар нэгэн этгээд халдах гэж оролцсон байна уу? Тэр халдлагыг хамгийн түрүүнд шалгадаг байгаа. За манай баг нь бол Магнит сорилтын сангийн мэдээлэл технологийн үйл ажиллагаа тоног хөрөмжийг тогтвортой, найдвартай аюулгүй зохион байгуулж гүйцэтгэхэд бидний үнд зүйл гол зорилго оршдог. За манай баг нь 3 хүний бүрэлдэхүүнтэй сүлжээний болон системийн инженер, за мөн мэдээлэл технологийн мэргэжилтэн гэсэн 2 хүн. За тэгээд дээр нь би өөрөө менежерээр энэ ажлуудаа өдрийн зохион байгуулж ажилладаг байгаа. Манай багийн хувьд өглөө бол ерөнхийдөө бидний дундын ашигладаг task manager систем дээр бид гурлаа тал талаас өчигдөр ямар асуудлууд болсон, ямар асуудлыг шийдэх хэрэгтэй байгаа, ямар системүүд хэвэн ажиллаж байгаа гэдгийг ирэмблэн гэдээс дараатаа сортлж оруулаад за тэрийг бол өглөө ирэхэд нь ярилцдаг байгаа. Тэгээд өнөөдөр яаралтайгаар ямар асуудлуудыг шийдвэрлэх хэрэгтэй байна гэдгийг мөн ирэмблээд за тэгээд бид хоорондоо ярилцаа тэрнийхээ төлөвлөгөөг боловсруулад тэгээд ер нь бол өөрийнхөө тус тусгай ажилд гардаг. За манайхан та хоёр мань өчигдөр болсон асуудлуудаа task manager систем рүү оруулсан байгаа юм байна шүү дээ, тий? Оруулсан байгаа. Төлөвлөгөөнүүдийг бас хамт оруулсан байгаа юу? Яаж хийх, яаж асуудлуудыг засварлах вэ? Оруулсан. За би энийг чинь ер нь өглөө шалгасан. Тэгээд бүгдээрээ хэвийн явахаар байна. За сараа тэгвэл энэ сервер системтэй холбоотой ажлуудаа төлөвлөгөөнийхөө дагуу өнөөдөр хийгээд Магна энэ өөрийнхөө оруулсан энэ 5 асуудлыг бас хийж ирээ. Энэ бол асуудал руу явчихаар юм шиг байна өнөөдөр. За энэ аюулгүй байдалтай холбоотой энэ 2 асуудлыг би өөрөө шалгаж агаад тэгээд ажлын бус цагаар хийх юмнууд байвал тэгээд би өөрөө хийчихье та. Тэгээд бүгдээрээ орой 4 үед дахиж уулзаад юмудаа шалгачудаатай нэгтлээд. За тэгвэл амжилт хүсье. Бүгдээрээ манай сервер өрөөнд орж ирсэн байна. За би сервер өрөөд орж танилцуулахад манай сервер өрөө бол олон улсын стандарт ISO 27001 стандартын дагуу бүхэл нөгөө тоногд хөрөмж тэр аюулгүй байдлын системээр тоноглогдсон сервер өрөө байгаа. За хамгийн түрүүнд та бүхэн сонирхолтой байх үүднээс нэг зүйл тайлбарлахад манай энэ системүүд бүгдээрээ энэ кластер буюу ингээд нөөцтэй ажилладаг. Нэг сервер асуудал гараад нэвдэрлээ гэхэд тэнд ямар нэгэн тасалдал үүсэхгүйгээр дараагийн сервер шууд автоматар ингээд асаад бүх систем тэрэн дээр байсан битаа системүүд тийшээ нөгөө хоёр дахь систем рүү шилжиж ингэж ажилладаг. Интернет үйлчилгээний хувьд манай 2 ISP провайдераас үйлчилгээ авдаг байгаа. За үндсэн систем ингээд тасалдаад ямар нэгэн асуудал болоод унлаа гэхэд автоматар хоёр дахь интернет руу шууд шилжээд манай байгууллагын ажилтнуудад ямар нэгэн тийм сүлжээний тасалдал үүсэхгүйгээр ингэж зохион байгуулсан байдаг. Бас нэгэн чухал юм бол манай мэдээлэл байгаа. Бид мэдээллийг бол тусгай бэкап системийн тусламжтайгаар өдөр болгон нөөцлөлтийг авдаг. За энэ нөөцлөлтөө яадаг вэ гэхээр аваад тусгай соронзон хальс руу бичиж түүнийг аюулгүй төмөр сэбэнд хадгалдаг байгаа. Энэ ямар давуу талтай вэ гэхээр мэдээлэл алдагдлаа, хин нэгэн мэдээллийг самсруугаар устгалаа гэхэд бид 2-3 жилийн өмнөх датаг тэр соронзон тууснасаа бол буцаан сэргээж гаргаж авах боломжтойгоор систем маань ингэж ажилладаг байгаа. За манай нэг ажилтны компьютер системд асуудал гарсан байна. Тэрийг бүгдээр очиж шалгацгаая. Офисын аюулгүй байдлыг хамгаалах мэдээлэл технологийн системийг манай баг хариуцсан ажилладаг байгаа. Энд хамгийн чухал системийн нэг бол манай хаалганы access control систем, хаалганы нэвтрэлтийн систем гэж болно. Манай ажилтнууд бүгдээрээ өөрийн нэр дээр юм тусдаа өөрийн таниг тэмдэгтэй картыг ашиглан оффистоо нэвтрэн ордог байгаа. Офисын аюулгүй байдлын нэвтрэлтийн системийг хянахад яг юу болдог вэ гэвэл миний ажлын нэг хэсэгт бас энэ багтдаг. Би өглөө орж ирэнгүүтлээ чөтгөрөөс хооших байгууллагад ямар нэгэн нэвтрэлтийн системд аларм ивент илэрсэн байна уу гэдгийг би лог дээрээс хамгийн түрүүнд бас хардаг. Тэгээд тэн дээр ямар нэгэн гадны этгээд ингээд нэвтрэх орлого хийсэн байх юм бол энэ дараагийн шатны шалгалт руу шилжин ордог. Энэ бол манай багийн бас шалгах чухал системийн нэг гэж хэлж болно. За манай багийн хувьд мэдээллийн аюулгүй байдлын болгож журмын
боловсруулж түүний хэрэгжилтэнд хяналт тавин ажилладаг бөгөөд ажилтнууд түүний дааж мөрдөж байгаа эсхийг өдөр тутмын тайлан гаргаж одоо шалгадаг байгаа. За энэхүү мабийн бодлого журмыг маань бусад улс орны мянганы сургалтын сангууд жишг баримтчиг болгон ашиглаж эхлээд байна. Миний ажлын өдөртөө танилцсан та бүхэндээ баярлалаа. Бидний ус бидний ирээдүй. Ус амьдралыг тэтгэж итгэл нөхрөллийг баттгах.